Улсын хурлын дахин гишүүдээ Монгол Улсын засгийн газраас 2022 оны 3 дугаар сарын 4-ний өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн зэргийн албан хаагчийн тэтгэвэр тэтгэмжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хэлэлцэх хэсэг асуудлыг Улсын хурл 2023 оны 10 дугаар сарын 12-ний өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаараа хэлэлцэн шийдвэрлэж анхны хилцүүлэхэд бэлтгүүлэхээр нийгмийн бодлогын байнгын хороонд шилжүүлсэн билээ. Нийгмийн бодлогын байнгын хороо 2023 оны 11-р сарын 7-ны өдрийн хуралдаанаараа цэргийн албан хаагчийн тэтгэвэр тэтгэмжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлцүүлгийг Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-ийн 10 дахь хэсэг заасны дагуу зөвлөөрөөр хэлэлцлээ. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийг хэлэлцэх үед Улсын хурлын гишүүнцээ сандаг очор хуулийн төслийн хэрэгжиж эхлэх хугацаа хуулийн төсөл батлагдсанаар хэдэн эмэгтэй цэргийн албан хаагчийн эрүүл мэндийн даатгалын шимтгэлийг төлөх төсөвт үүсэх ачааллын талаар асуулт асууж хариулт авлаа. Улсын хурлын гишүүн Маянчмаг хуулийн төсөлтэй холбогдуулан бүх хэллэгийг хууль зүйн техник нийцүүлэн жигдлэх хуулийн дагаж мөрдөх хугацааг 2024 оны 1-р сарын 1-ний өдрөөс байхаар зарчмын зөрүүтэй 3 санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Цэргийн албан хаагчийн тэтгэвэр тэтгэмжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх нийгмийн бодлогын байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй санал та бүхэндээ хүргүүлсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ цэргийн албан хаагчийн тэтгэвэр тэтгэмжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх нийгмийн бодлогын байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналлын томьёолыг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээсээ хүсье. Анхаарал хандуулсанд баярлалаа.